За, өнөөдөр бүгдээрээ хүйтэн чийгийн дотор ямар процесс болдгийг туршиж үзэцгээе. За, энэ ингээд туршилтанд хэрэглэх хүйтэн чийг маань байгаа. Энийг эмийн сангаас авсан. Энийг ингээд золоод харахаар дотор нь ийм пакеттай ус болон ийм цагаан өнгийн талс бодис байгаа. Тэгээд энийг ингээд найрлагаас наргуулж урья гэж байгаа. Бүгдээрээ одоо усныхаа эзэлхүүнийг хэмжье. Литр байна. Одоо бүгдээрээ энийг стакан руугаа хийцгээе. Усныхаа температурыг хэмжицгээе. Бодисоо хэмжицгээе. Бодисоо устгацгаая.